Нямбатар сайдаас хоёр асуулт байна. Манайд ч одоо энэ мөрдөн шалгах үйл ажиллагаа явуулдаг олон одоо бүтцийн байгууллагууд бол байна. Цагдаагийн ерөнхий газар, авилахлаа тэмцэх газар, тагнуулын ерөнхий газар гэдэр гээд. Тэгээ ийм одоо олон байгууллагуудад зэрэг одоо энэ мөрдөн шалгах үйл ажиллагаа явуулахаар бас одоо иргэдийг бас хохироодог. Бас одоо зарим нэг талаараас үйл ажиллагаа чиг үүргэн бас давхцдаг. За мөн одоо бас ахуйч хэлбэл энэ иргэдийн эрхэнд одоо бас халддаг, тагнадаг, чагнадаг гэдэр хэсэг ийм асуудал маш их одоо яригдаад байдаг. Тэгэхээр ер нь цаашдаа энэ мөрдөн шалгах байгууллагуудын бүтэц зохион байгуулалтыг нэг өөрчлөлтөд оруулах тийм одоо боломж байна уу юу? Хууль зүйн сайд одоо юу гэж үзэж байгаа юм? Бусад орнуудад үндэсний мөрдөн шалгадаг нэг л одоо бүтцийн байгууллагатай эдгээр байдаг ийм жишгүүд бол байна л да. Тэгэхээр манайд ч юм бол ингээд олон одоо газар зэрэг одоо энэ мөрдөн шалгах үйл ажиллагаа явуулдаг ийм одоо бүтцүүд бол байгаад байдаг. Тэгэхээр хууль зүйн сайдын хувьд энэ үндэсний хэмжээний мөрдөн шалгах нэг л одоо бүтцийн байгууллагатай одоо болох ийм одоо боломж байна уугүй юу? Та бүхэн одоо юу гэж үзтий? Гэсэн ийм нэг асуулт байна. Хоёр та асуудал нь энэ прокурорын мөрдөн шалгах албыг 17-нд хуулинд өөрчлөлт оруулад авилахтай тэмцэх газар шилжүүлсэн. Бас энэ бол бас л эргэж харах асуудал нэг юм шиг байна. Нэг хэсэг нь бол авилахтай тэмцэх газрын дэргэд байх нь зөв гэдэг, нэг хэсэг нь прокурорын дэргэд байх нь зөв гэдэг. Тэгэхээр энэ бүтцийг бас эргэж одоо харах тийм шаардлага байна уугүй юу гэж одоо үзэж байгаа юм. Миний бодлоор бол энэ прокурорын мөрдөн шалгах албыг нь сэргээж ерөнхий прокурорын дэргэдийн ажиллуулал илүү бас оновчтой зохимжтой юм болов уу гэж бол бас бодоод байт. Нөгөө талаас нь нэгдсэн үндэсний байгууллагын эрүүдэн шүүлтийн эсрэг комисс гэж ийм бас комиссоос хоёр чудаа Монгол улсад энэ прокурорын дэргэдэх мөрдөн байцаах албыг сэргээж одоо байгуулах нь зүйтэй. Хүний эрхийг одоо хамгаалах талаас илүү бас оновчтой үтэц байна гэсэн ийм зөвлөмж өгс юм байна гэж би бол ойлгодог. Ойлгосон. Тийм бас мэдээлэл бол авсан. Ялангуяа хүний эрхийн үндэсний комиссод энэ комиссоос энэ прокурорын дэргэдэх мөрдөн байцаах албыг сэргээж одоо бас байгуулж ажиллах нь зүйтэй гэсэн ийм зөвлөмжүүд хоёр чудаа удаа ийм зөвлөмж өгс юм байна би бол ойлгосон. Энэ одоо талаар та бүхэн энэ эрүүгийн хуульд өөрчлөлт оруулахтаа судалж үзсэн юм байна уугүй юу? Хэрвээ судалж үзээгүй бол цаашдаа энэ нэгдсэн үндэсний байгууллагын дэргэдэх эрүүгийн эрүүдэн шүүлтийн эсрэг одоо комиссийн өгж байгаа энэ зөвлөмжийг Монгол улсад авч одоо үзэх, хэрэгжүүлэх, прокурорын дэргэдэх мөрдөн байцаах албыг сэргээн одоо байгуулах ийм одоо бас нөхцөл боломж байна гэж бол үзэж яаг уу юу? Манай Нямбатар сайд юм ярихлаар дандаа Нүүбийн конвенцэнд орцсон нөгөө ПАТ-ийн зөвлөмжтэй эдрэгэл гадны байгууллагуудаас өгсөн зөвлөмж дүгнэлтүүдийг хэрэгжүүлэх шаардлагатай хуулиуд өөрчлөлт оруулах хэрэгтэй гэл ингээл маш их олон хуулиуд л ийм гадны байгууллагуудаас өгсөн зөвлөмж дүгнэлтийг одоо үнслээд хуулиа засах хэрэгтэй гэл юм яриад байгаа юм л да. Тэгэхээр энэ хүрээндээ энэ одоо байгууллагаас одоо өгж байгаа зөвлөмжийг авч үзэж мөрдөн байцаах албыг сэргийх одоо ийм за хэн хариулах вэ? Нямбатар сайд хариулъя. За би чин зөрг гишүүний асуултанд тодорхой бөгөөд маш товч хариулъя. Нэгдүгээрт Монгол улсын засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт мөрдөх албаны тогтолцоог босронгуй болгоно гэдэг ийм одоо зорилт тусгагдсан байгаа. Энэ хүрээнд мөрдөх албаны тогтолцоог босронгуй болгох чиглэлээр судалгааны ажлууд хийгдэж байгаа. Энд мэдээж хэрэг хамгийн ихний ээлжинд улс төрийн шийдвэр гарах хэрэгтэй. Тийм учраас бид нар шийдвэр гаргах бас эрхүү субъектүүдээ санал авах ийм ажлууд удахгүй энэ намрын чуулга эхлэхээс өмнө хийгдэнэ. 1994 онд батлагдсан эрүүгийн байцаан шийдэх хуулинд яг таны хэлж байгаачлан үндэсний мөрдөх албыг байгуулах ийм ихний оролдлого хийгдсэн. Харамсалтай нь тэр үед улс орны төсөв санхүү
эдийн засгийн хүндрэлтэй нөхцөл байдлаас шалтгаалж цагдаагийн ерөнхий газрын дэргэдэх улсын мөрдөн байцаах албан нэртэйгээр зохион байгуулад сүүлдээ энэ байгууллага нь цагдаагийн харьяаны байгууллага болоод ингээд явцсан юм байна лээ. Одоо манай улсад мөрдөгчийг үүрэгтэй 3 байгууллага байгаа. Авилахтай тэмцэх газрын мөрдөн шалгах алба, тагнуулын ерөнхий газрын мөрдөн шалгах алба, цагдаагийн ерөнхий газрын мөрдөн шалгах ийм байгууллага, ийм 3 байгууллага мөрдөгчийг үүргийг хэрэгжүүлж байгаа. За хэргийн харьяалын тухайд үндэсний аюулгүй байдлын эсрэг гэмтрэх тамарх бүлгийг тагнуулын ерөнхий газрын мөрдөн шалгах алба, эрүүгийн хуулийн тусгай ангийн 22 дугаар бүлэгт хамаарх одоо тэр зүйлүүд болон шүүн тасалгаа ажиллагааны эсрэг зарим төрлийн гэмтргүүдийг авилахтай тэмцэх газрын мөрдөн шалгах алба харьяалж байгаа. За бусад эрүүгийн хуулийн тусгай ангид заасан гэмтргүүдийг цагдаагийн ерөнхий газрын дэргэдэх мөрдөн байцаах газар харьяалан шалгаж байгаа. Би бол таны хэлж байгаачлан энэ чиг хандлага руу явах чиглэлээр судлаад бид нар хуулийн төсөл боловсруулах ажил нэлээн одоо акцийн явж байгаа. Энийг би танд жижигтэн бас мэдээлье. За хоёр дахь чиг бол таны асууж байгаа зүйл яхааргүй нэ. Жил болгоны хүний эрхийн тайлан илтгэлүүд, хүний эрхийн байгууллагуудаас ирүүлж байгаа зөвлөмжөд улсын прокурорын дэргэдэх тусгай субъектийн хэрэг шалгадаг энэ чиг үүрэг бүхий хуучин байгууллагатай адил тусгай субъектийн чиг үүрэгтэй байгууллагуудыг шалгадаг, тусад нь нэгж байгуулаач гэдэг ийм шаардлагуудыг тавьдаг. Одоо бол тусгай субъектийн хэрэг үндсэндээ авилахтай тэмцэх газар дээр шалгагдаж байгаа. За 2017 оны 4-р сарын 25-ны өдөр би яг өдрийн санаж байна. Энэ өдөр уг нь эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх хуулийг хэлцэж байгаа хавцад бид ихний ажлын хэсэг дээр энэ хуучин мөрдөн прокурорын дэргэдэх мөрдөх албыг шинээр сэргээе гэдэг ийм байдлаар ажлын хэсэг дээр дэмжигдсэн. За тэр үед харамсалтай нь улс төрийн шийдвэр гараад энэ одоо зарчмын зөрүүтэй саналтай маань байнгын орооны хуралдаан дээр болон чуулганы нэгц хуралдаан дээр дэмжлэг аваагүй ингээд одоо зогссон энэ тий. Тэгээд цаашид бид нар яг энэ чиглэлээр үндэсний мөрдөх алба параллельний харилцан чек баланстай ажилдаг тусгай субъектийн хэрэг мөрддөг ийм нэгжүүдийг тусад нь байгуулах чиглэлээр тодорхой судалгааны ажил хийж байгаа. Энэ асуудал засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт туссан явж байгаа. За одоо дулам дөржийн тогтгосрон гүш асуулт асууя. За баярлалаа. За эргүү